Энд айгүй Германч айгүй их олон үндэстний улс шүү дээ. Тэгээд янз янзын улсуудаас хүмүүс байдаг. Тэднээс одоо ажиллаж байхдаа ч юм уу сурж байхдаа асууж байхад бүгд одоо Германд үлдэнэ гэсэн үед магадгүй Герман улс асууж боломж өндөр байдаг болоод ч гэх юм уу. Тэгээд би болохоор урдаас нь тэгдэг байхгүй. Би одоо энэ Германд сурах зүйлээс сурчаад тэгээд 2 жилийн ажлын туршлага авчаад их орон руугаа буцснаа гэж би одоо хэлдэг. Тэгэхээр би аим гайхдаг. Үгүй яа тэгээд чи Германд амьдрах үлдэх ёстой шүү дээ гэж. Би магадгүй одоо Монголд өссөн. Тэгээд манай одоо тийм бол аав ээж одоо бүх найз нөхөдгийг Монголд байна. Тийм учраас би яг одоо сурах зүйлээс сурчаад ажиллаж тэгээд Монголоо одоо сурсан мэт их орныхоо хувь нэг гэж одоо хөгжилтэй хувь нэгний оруулсан гэж. Үзэгчтэй. Төмний нэг блогийн энэ удаагийн дугаараар Монгол улсаас Герман улсад ирж суралцах сонирхолтой маш олон залуучууд, оюутнууд байдаг учраас тэр хүмүүстэй мэдээлэл өгөх зорилгоор Франкфурт хотын Гётегийн их сургуулийн бизнес эдийн засгийн ангийн оюутан Цэрэн Балжийн тулгыг бид нар урьж оролцуулаад байна. За сайн байна уу тулгаа? Сайн байна уу? Та бүхэнд бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Цэрэн Балжийн тулга гэдэг. Би одоо холбооны бүгдээс Герман улсын Франкфурт хотод Гётегийн сургуульд Wirtschaft Wissenschaft буюу монголоор бизнес эдийн засгийн ангид одоо суралцдаг эхний семестрийн оюутан байна. Ямар учраас Германы зарсан бэ? Энэ талаараа болцол. Би Монголд их сургууль төгсчөөд энд ирсэн. Би 16 онд одоо ШТС-ийг уулуурхай инженерийн чиглэлээр төгссөн. Тэгээд төгсчөөд би ер нь бол мэргэжлэрээ ажиллаж цаашаа магадгүй уулуурхай чиглэлээр мастер хамгааландаа гээд Монголдоо ч юм уу эсвэл гадагшаа ялангуяа Америк, Канадад тэр уулуурхай алдартай улс үйл явна гэж бодож ирсэн. Тэгээд төгсөөд би ихтэй тухайн хувийн шалтгааны улмаас гэртээ үйлнэл байхаар болсон өөр ямар ч ажиллах янз бүрийн явах суралцах боломж гараагүй. Тэгээд нэм итгэл одоо 1 жил өнгөрцөн байсан. Тэгээд тухайд одоо хүний бодол өөрчлөгдөн гэдэг шиг уулуурхайгаар яг өөрчлөлт сонирхол байгаагүй. Миний хувийн сонирхол болохоор бизнес санхүүгийн чиглэлээр суралцах одоо бодол айгүй төрсөн. Тэгээд түүнээс хойш Америк хоо одоо Канада одоо өөр хаашаа явах гэж бодоод судлаад байж байгаад мааны таньд хүн одоо Германд одоо сурдаг. Тэнд их сургуулиуд нь үн төлбөр үнэгүй байдаг. Тэг чи энэ талаар судлаад үзвэл яасан бэ гэж хэлснээр дагуу би Герман улсыг судлаад үзэхэд бол надад үнэхээр таалагдсан. Боловсрол одоо дээд боловсролын чанар нэг сайн, их сургуулиуд нь сайн үнэлэгддэг. Хамгийн гол нь тэгээд бусад одоо хөгжингөө улсуудтай харьцуулахад байлгаас боловсролоо үнэгүй болоод надад маш их таалагдсан. Тэгээ би Герман улсад ирж сурахаар бүх юм одоо төлөвлөлөө судалж эхэлсэн байгаа. Сайнаа тулгаа. Надаас асуулт гэвэл чи сая Германд сургуулиар үнэгүй байдаг, үн төлбөргүй байдаг гэж дурдсан. Тэгээд үнэхээр үн төлбөргүй байна уу? Тэгээд амьдралын Германд хэр байна? Одоо оюутан хүн өөрийгөө санхүүжүүлээд явах боломжтой юу? Тэгээ маш олон хүүхдүүд ялангуяа 12-оор төгсөж байгаа Монголоос одоо төгсөж байгаа хүүхдүүд надаас асуудаг. Германд одоо үнэгүй байдгүй гэдэг. Яг үнэгүй гэдэг нь болохоор яг их сургуулийн төлбөр нь яг тодорхой хэмжээгээр семестр бүр одоо мужаасаа хотоосоо хамаараа. Тэгээд үүнээс гадна яг одоо дунджаа 350 евро гэдэг бол яг тийм өндөр төлбөр бол биш. Гэхдээ хүн одоо Германд ирээд яг ингээд сураад одоо ажиллаад амьдраад юм тэгэхээр энэ хажуугаар бол амьдрагааны зардал гэдэг масар их одоо хөнгөний үүсвэрийг одоо визэнд анх ороход баталгаа гэж шаарддаг. Энэ ойролцоогоор өмнө 8600 евроос бол одоо бол 100000 евро болчихсон. Дунджаар энийг 12 сард хуваагаад яхаар сард одоо 850 евро ч юм уу тэр хавцаар болж байгаа. Энэ 1 жилийн одоо тухайнаас амьдрах хөрөнгөний баталгааг одоо шаард энэ мөнгийг одоо босгох одоо хэрэгтэй. Одоо өмнө Монголд сургуулиуд сурч төгссөн гэдэг чинь Монгол 4 жил сурсан хүн одоо Герман улсад ирээд суралцахад оюутны одоо их дэд сургуулийн системийн ялгаа хэрэг вэ? Чи хэр хурдан дасав? Хэр их бие дааж одоо хичээл намаа үзэж эхлэв? Миний бодлоор одоо шүтээс одоо бусад их сургуулиудаас харьцуулахад одоо харьцангуй бас гадны их сургуулиудын системтэй ерөнхийдөө хамгийн ойролцоо гэж болох юм. Яа тэгэхээр шүтээс оюутан сурж байгаа хүн бол одоо яг анги танхим гэж явахдаггүй ерөнхийдөө холилдоод тэгээ дээрэс нь тухайн хүнийг бие даагаад одоо чи сурахгүй гэсэн ингээд сурахгүй ингээд яхаа семестрийн алдаал ингээд бүр хэдэн жилч 4 жил биш одоо бүр 10 жил сураад төгсөөгүй хүмүүс одоо байдаг. Яг тэрнтэй адилхан Германы
их сургуулийн систем яг тэр жишгээр явуулдаг. Гэхдээ яваал энэ чаг. Гэтэ бас өөр нэмэгдээд ялгаатай зүйл нь Германы их сургууль заавал одоо хичээл дээр суу гэж чамайг одоо шаардахгүй. Суухгүй чамайг хинч шалгахгүй учраас одоо тухайн оюутан бас зарим тохиолдолд бас тайвшраад одоо Монголд байдаг шиг бодоод гинт одоо шалгалтын өмнө гинт огцсон одоо хичээлийг хийдэг ч юм уу. Иймэрхүү байдлаас одоо заримдаа фейлдэж тэгээд семестрийг одоо алдах тийм юмтай байдаг. Тиймээс л эртнээс сайн төлөвлөж одоо хичээлдээ суух хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ Германы шиг их сургуулийн гол юм нь дээр одоо үнэлэгдэх шалгуур нь яг семестрийн төгсгөлд авах шалгалтаар одоо үнэлэгддэг. Чи тэгээд хамгийн сүүлд семестрийн төгсгөл шалгалтаа амжилтаар өгсөн тохиолдолд одоо тухайн семестрт амжилтаа давлаа гэж тооцогдож болно. Герман хэл чинь хэрвээсэн бэ? Чи Монголда герман хэл сурчаад ирсэн үү? Анх бол миний герман хэл би яг их сургуулаад төгсөхдөө герман руу явж сурна гэсэн бодол байгааг учраас надад герман хэл одоо үнэхээр юу ч байгаагүй. Би бол тэгээд германд л ер нь л бүх А1-ээс нь тэг төвшнөөс нь хэлж үзсэн. Би герман дээрээ тэгээд германы баруун мууж НВ муужид Бохон хотод хэлний курсээс нэг жил суралцсан. А1-ээс нь C1 хүртэл суралцсан. Тэгээд тэр хотын хэлний курс нь өөрөө ихтэй давуу талтай коллежийн дэргэдэх хэлний курс байсан. Маш их шахуу төрөвжсөн анги байсан. Нэг курс нь нийт төвшин ойролцоогоор 45 хоног үргэлжилдэг учраас хүн бол тэнд очиод анхнаас нь дээд төвшин хүртэл нэг жилийн дотор багтаж сайн суралцдаг хэлэгчих юм бол тэр хэлний курсын давуу тал нь C1-гээ өгөөд тэнцэх юм бол тэр нь яг хүлээмжшүүлэгдсэн сертификат олгодог. Тэгээд бас нэг давуу тал нь яг хүн бичгийн шалгалтаа сайн өгөх юм бол одоо ам шалгалтанд яг бусад одоо их сургуулийн бэлтгэх одоо ДСХ бэлтгэх шиг тийм том ам шалгалт явагдахгүйгээр өөрөө зөв хувийн тийм презентац маягийн бэлдээд тэрэндээ тэнцэх юм бол энэ ам шалгалтын оноог нь бас ингээд төлөвлөж ДСХ шалгалт бэлтгэнгөө хэлээж одоо хэдэн төрөлтэй байдаг вэ? Тэгээд ДСХ шалгалт бол яг их сургуульд орох одоо өндөр түвшний одоо герман хэлний шалгалт гэж болно. Хэлний курст одоо C1 төгсөөд хүүхдүүдэд ДСХ шалгалт гэж өгдөг. Энэ ДСХ шалгалт нь 1, 2, 3 гэсэн 3 үнэлэмжтэй. ДСХ 1 авсан бол маш цөөн тооны их сургуулиуд хүлээмжшүүлдэг. 2 авбал одоо бүх их сургуулиуд хүлээмжшүүлдэг. 3 авах юм бол энэ бол хамгийн өндөр оноо буюу яг хууль агаахын чиглэлээр суугч байгаа оюутнуудын ДСХ 3 гэсэн үнэлэмжийг бол авах ёстой. ДСХ шалгалт нь өөрөө болохоор яг л бусад хэлний шалгалтуудтай адилхан бичвэрийн шалгалт, ам шалгалт гэсэн хоёр төвөнд хуваагдаад бичвэрийн дотроо зохион бичлэг эссе бичих, тэгээд сонсгол, тэгээд уншлаг гэсэн гурван төрөл. Тэгээд энэ гуравтаа тэнцэх юм бол ам шалгалтанд дурагдаад ам шалгалтанд ороод оноогийн дундчлаад үнэлэгддэг. За сая яриан донд нь хамгийн анх Боохомд ингээ хэлний курс иржсэн гэж ярьжсэн. Тэгэхээр бас Монголд байгаа оюутнууд нь сонирхож магадгүй эренгүүт ч одоо цаанаасаа оюутны байр хэлний курсын оюутнуудад байр гэдэг өчтдөг юм болов байраа өмнө нь хайсан байх хэрэгтэй байдаг болов байрны асуудал ер нь ямар байдаг вэ? Энэ бол аюул чухал асуудал байдаг тийм. Наад нь бол одоо хамгийн одоо чухал асуудал хүн ирээдүйд хаана амьдрах вэ гэдгийг одоо тэгээд сургуультайг ойрхон байх уу, хол байх уу, хол байвал замдаа ингээл өдөр болно ингээл цаг алдаад байх хэцүү. Миний хувьд л маш азтай яг манай дотор байр одоо сургууль хоёр бол яг л өөдөөс харчсан нэг дор байсан учраас одоо би буцаж өөд тийшээ цаг алдахгүйгээр хичээлдэл ороод суугаад тэгээд гэртээ ороод хичээлээ давтаад давуу талтай байсан. Тэгээд байр хайхын хувьд бол Монголд байхдаа байр одоо хайгаад эхлэх хэрэгтэй. Яа тэгэхээр виз мэдүүлэхэд одоо чи Германд ирээд хаана байх вэ гэдэг л асуулцсан тийм асуулцны хэсэг байдаг. Яг үнэхээр байр болдохгүй бол одоо таньдаг хүн амьтан байна уу тийм хаянд өгж болно. Германд байр хайхын тулд наандаж 3-6 сарын өмнө л бүртгүүлэх ёстой. Тэгэхээр маш одоо олон орноос зөндөө хүмүүс герман хэлийг сурахаар ирдэг. Эсвэл Германы их сургууль сурахаар ирдэг. Энэ нэг одоо оюутан дундаас одоо өсөлтийн дунд хүлээлгэнд ордог. Тийм учраас аль болох эртхэн материал өгж одоо байраа авдаг. Ер нь өсөлтийн бол их байдаг. Энгийн одоо ажиллаж байгаа хүмүүст бол оюутны байр болдохгүй. Хувийн байруудтай харьцуулбал бол сарын төрөөс маш их боломжийн яг оюутны зориулсан дотроо тавилгатай байдаг ч юм уу. Яг адилхан зорилготой хүмүүст нэгэн дор амьдрахаар бол одоо тухайн улсын соёлоос хамт суралцдаг ч юм уу. Хамтран одоо суралцдаг найз нөхдөд болгох тийм боломжууд их байдаг гэж бодож байна.
За хэлнийхээ курст сураад дуусчлаа. Амжилттай дэсгаагийнхаа над аваад чи тэгээд их сургуульд орохдоо хаана төгссөн бэ? Германд хвчлэн үеийн ассистаар дамжуулж бүртгүүлдэг. Дээсээ 2 сертификат авчаад яг их сургуульд бүртгүүлсэн ажиллагаа шууд эхэлсэн. Би өөрөө Боохом хотод одоо хэлний курс сурч байсан учраас Боохмын их сургууль, Бонны их сургууль бас давхар бүртгүүлсэн. Энэ хоёр сургуулийн гэхдээ үүнээсээ дамждаггүй шууд тухайн хүн онлайн вебсайтаар нь ороод шууд бүртгүүлж болдог. Тэгээд би Франкфурт хотын Фахhochschuled бас бүртгүүлсэн. Энэ нь болохоор үүнээсээ дамждаг. Үүнээсээ гэдэг нь болохоор Германы их сургуулиуд өдөрлийн хийлгэж одоо 3 дахь байгууллага гэж одоо ойлгож болно. Чиний одоо бүх оюутнууд өгсөн бүх материалуудыг шалгаад энэ хүн одоо энэ сургуульд ороход шалгуурт нь тэнцэж гин үгүйг нь шалгаад тэгээд цааш нэг сургууль нэг материал нь явуулж өгдөг байгууллага. Тэгээд Франкфуртын Фахhochschuled тэгээд сүүл алсан буюу суралцах ихрээ аваад Франкфурт хотод ирсэж одоо оюутан болсон. 5 жилийн өмнөх тулгаа 5 жилийн одоо дараах өнөөдрийн тулгаа хоёрын хооронд Герман улсад ирээд сурсан, дадсан эдхийн одоо соёлоос цаг баримталтгаас нь ч юм уу тийм ямар өөрчлөлтүүд гарав? Одоо Монголд байвал одоо их сургуульчийн сурж байгаа гэхэд ер нь бол ингээл сургууль ер нь гайгүй байсан л та ингээл найз нөхдөйгөө нийлээл чөлөө цагаар одоо юу гэдгийг заавал ингээл номын сан цугуудах шаардлагагүй ингээл Монгол их хэлээрээ сурна гэдэг чинь нас хэрэгтэй давуу тал байгаа байхгүй. Заримдаа ингээл Герман сурч байгаа цанцардаг л та. Хэлхийн зайсаа бүрэн сайн ойлгохгүй тэгэл би ч нэрэлжтэй Монгол бакалавртай ч юм уу гэж бодоод заримдаа ингээ хойш суучих гал. Гэтээ нөгөө талаас яг Германаас одоо сайн сурсан зүйл нь гэх юм бол одоо иймэрхүү сэтгэл зүйн одоо сонин одоо уналтанд орлоо гэхэд би анх ирсэн зорилгоо март. Би яах гэж Германд ирлээ гэж бодоод буцаж одоо юмаа хийж эхэлдэг ч юм уу. Энэ тийм шантаршгүй одоо тийм гадаад байхаар хүн бие даадаг. Одоо зөвхөн аялаж ирнэ гэдэг чинь шал өөр байхгүй юу. Амьдрын гэхээр урт хугацаанд байна гэхээр тухайн хүн жинхэнэ одоо тухайн улсад одоо нийгмийн асуудлуудтай ингээд янз бүрийн асуудлаар нүүр тулаад ирэхээр хүн эгийг тийм бие даадаг гэж ойлгодог. Тэгэхээр би 5 жилийн өмнөхөөс л нэлээд бие даасан. Тэгээд сууж одоо сурч байгаа. Тэгээд цагийн ямиг цагт нь одоо хийхийг одоо маш хичээдэг. Германд л бүх юм цагийн юм цагтаж жоохон л хоцох юм бол тэгээ ямар ч одоо найраа байхгүй. Одоо ирээд 2 жил хагас болж энэ ямар хүнд бэрхшээлүүд чи туулсан бэ? Одоо шантрах үед чи сая шантарч ирсэн гэсэн шантрахаараа чи яадаг вэ? Би одоо яг 1 жил хэлний курс сураад нэг амархан болох биш маш хэцүү байсан. Би тухайн үед ирчил би B1-ийн төвшин дээр бүр унж исэн. Тэгээл унчаал тэгээд яах вэ Герман хэл үнэхээр дийлэхгүй байна тэгэл амар шантрал байж байгаа л дундаас нэг суулааных хаяад тэгсэн өөр хэлний курст оршоод B1-т нь тэнцэнгүүтээ тэгээ B2-ыг шууд алгасаад шууд C1-ийн шалгалтыг хуучин анхны асуулт дахиж шалгалт өгөө тэнцээд Германд амьдарч байгаа хугацаанд болохоор одоо санхүүгийн байдлаас ахвал маш их одоо хүний одоо толгоонд их зүйл бодож эхэлдэг одоо үнэхээр одоо санхүүгийн асуудалгүй байх юм бол одоо сайн сураад явах боломжтой. Гэвч одоо Монголчуудаас ирж байгаа ихэнх хүмүүстэл тийм боломж байхгүй учраас хажуугаар нь заавал цагийн ажил хийдэг ч юм уу санхүүгийн асуудлыг заавал ингээ хичээл сургалтаа ингээ харилцан хослуулдаг. Тэгээ зарим тохиолдолд хүүхдүүд критик ажиллаж одоо юунд санхүүдэд анхаарснаас болоод бас хичээлээ хоригдуулах асуудал бас байдаг. Тэгээд мэдээж бас ингээ явж байхад ингээл 1 жилийн хугацаанд ч юм уу дараагийн виз сонгуулах одоо процесс одоо яадаг дууддаг. Энэ үед одоо хүн бичиг баримттай тэгээд дахиад нөгөө нэг жилийн амжиргааны зардлаа одоо мөнгө бэлдэх ч юм уу асуудлууд маш их үүсдэг. Германд одоо хэлний курсээр ирээд юм уу их сургууль сурахад ажиллах боломж хэр байдаг вэ? Одоо ажлынхаа хажуугаар сурах боломж хэр байдаг вэ? Чи энийг яаж зохицуулж байна? Ямар ажиллах боломж байдаг вэ? Одоо анх ирэх байгаа одоо Монголоос ирж байгаа хүмүүсээ сонирхолтой байж магадгүй. Хэлний курс болон коллежд байж байгаа ажил хичээл өгдөг тухайн хүн зөвхөн одоо хичээлд анхаарлаад явдаг. Тэгээд би оюутан болчоод би яг ажиллаж эхэлсэн байгаа. Тэгээд анх бол би Америкт одоо 3 сар байж байхдаа би бас галтгооны туслах гэдэг ажил хийж ирсэн. Тэр юугаар бас туршлагаар би бас анх яг 2 сар анх галтгооны туслахаар одоо ажиллаж эхэлсэн. Тэгээд гэхдээ ер нь бол галтгоонд ажиллах гэдэг ер нь их амаргүй ихтэй хүнд ажил хүн их ядардаг. Тэгээд саяхнаас болохоор би нэлийн одоо бас гайгүй ажил хийж байгаа. Би одоо хувцсны дэлгүүрт одоо ажиллаж байгаа. За хувцсны дэлгүүрийн худалдагч гэж ойлгож байна уу тий? Тий, худалдагч яг гэхдээ каснаас бусдыг нь бол хийн. Одоо хүн ирэхээр заримд нь зөвлөдөг шүү дээ. Танд энэ хувцас зөгч байна. За болж чинь энэ арц морийн өмсөн дээр гээд ямар дэлгүүр. Би заарад ажиллаж байгаа. Хүмүүс ирэхээр нь тэгээд тий яг хайж байгаа хувцсыг хайж өгтөн туслана, олж өгтөн туслана. Тэгээд
Тэгээ айл арзмаар нь айл загварын тэгэл бүх нөхцүүд нь олж өгөн тэгээд энэ салбарт байхгүй тэр салбарт нь байна гэж одоо хэлдэг ч юм уу. Тэгэхээр Монголоос ирж байгаа залуучууд маань болж өгвөл Монголдо герман хэлийг сураад ирэх юм бол энд ирээд одоо ажил хийхэд хүртэлтэй тэр даваад хэлний түвшин өндөр учраас одоо нэлээд гайгүй учраас ажлууд хүртэл гайгүй ажлууд олддог тийм хэл багтаа хүмүүс одоо тогтсон ажил хийх юм шүү дээ. Анх бол мэдээж тэгээ ажил хийж явах тийм доороос нь л эхэлнэ шүү дээ тийм доороос нь эхэлж байгаа л тэгээ явандаа хэлсэн сайжаад эхлэхээр ер нь айл болох сайжруулаад яваад байна. Тэгээ хүнтэй харилцдаг одоо ажлууд идэв манай Монгол оюутнууд л хөвчлэн л зөөгчийн ажил хийдэг. Очоод зөөгчийн ажил хийдэг тийм. Тэгээ ер нь цагийн ажил хөвчлэн тэгээ зөөгч тэгээд дэлгүүрт ажиллах ч юм уу иймэрхүү ажлууд ер нь хийгддэг. Тэгээд зарим оюутнууд дээр семестрт орцсон оюутнууд бол яг мэргэжлийнхэн дагуу одоо профессийн туслах ч юм уу эсвэл ямар нэгэн байгууллагт одоо туслах оюутан ажил хийдэг. Дараагийн семестр удахгүй бас одоо яг өөрийнх нь чиглэлээр аль нэг байгууллагт ч юм уу сургуулийн одоо туслах оюутан гэсэн ажлыг одоо ажиллана гэсэн одоо ер нь бодолтой байгаа зорж байгаа. Зорилготой байгаа. За сайн байна. Бас нэг хэлэх юм нь болохоор би сая Франкфуртын фаххошүүлээд одоо 2 семестр суух хугацаанд би бас германд бас бакалавр тэтгэлэг бас байхгүй бас байдаг. Би тэтгэлэгт материалаа өгөөд тэгээд яг азтай тэгээд би тэтгэлэгт оюутан болсон. Баяр хүргэе. Өстө том амжилт. Тий, өнгөрсөн 1 жилийн хугацаанд бас Deutschland Stipendium буюу Германы тэр одоо тэтгэлгээс одоо 1 жилийн хугацаанд сар 300 евро авах тийм тэтгэлэгт авсан. Чиний тэтгэлэг яаж авч үзсэн бэ? Ямар тэтгэлэг байсан бэ? Гадаад аялны зориулсан тэтгэлэг байсан уу? Таач юу байсан бэ чиний студент? Тэр студент чи голч дүн чухал байсан уу? Хүний одоо шаардлага нь болохоор дээд курсын оюутнууд байх юм бол урд нь одоо суралцсан одоо хичээлийн дүнгууд нь сайн байх хэвээр. Наад шиг одоо эхний семестрт орж байгаа оюутнууд болохоор яг 10 жил юм уу их сургуулийн дүн нь сайн байх хэвээр. Тэгээ нийгмийн идэх бас тодорхой хэмжээ бас байвал их зүгээр. Тэгээд гол шаардлага нь тэгээ бас тухайн хүний зорилго чи өөрийг хэмбэ гэдэг одоо эсээгээс нь харагдаж үзнэ. Тэгээ мэдээж герман хэлний мэдлэг гэдэг хэмжлэн шалгуураад. Миний тэтгэлэг нь яг гадаад гэхгүй яг одоо энэ бүх л одоо оюутан болж иж байгаа хүмүүс бүгдэнд нь л зориулсан нээлттэй. Тэгээд одоо жишээ нь одоо мастер ба доктор гэхэд одоо ингээл даадын тэтгэлэг одоо өөр юу гэдэг Конрад гэх мэт янз бүрийн цангуудаас тэтгэлэгэл байдаг. Харин гэхдээ бакалавр гэхээр ер нь бол тэтгэлэг ер нь баг олддгүй яа тэгэхээр сургалтын систем нөгөө учраас гэхдээ яг сайн судлах юм бол бас Deutschland Stipendium гэдэг тухайн их сургуулиас нь бас олгодог тийм тэтгэлэг гэж байдаг. Санхүүжилт нь их сургууль болон бусад байгууллагаас ингээд санхүүждэг. Тэгээд дараа нь тэгээд 9 сар дэлгэр өгчөө. Тэгээд нэлээд сүүлд нь 11 сард би тэгэл нэг тэтгэлэгтэй би уус тэнцээгүй мэндөө хариу морин ч одоо байхгүй 2-3 сар болчлоо гэх. Тэгээ bijсэн чинь л гэнтэл 12 сард л манай сургуулиас нэг хүн залгаал ээж уулзаарай гээл. Тэгээ очиод уулзсан чинь за баяр хүргээ. Тэгээд чи тэтгэлэгтэй оюутан болсон байна гэх. Би анх одоо бүр гайхаад хүү би одоо монголчдод тэтгэлэг авч байгаа гэдэг шүү дээ. Германд одоо тэтгэлэг авчлаа гэх бүр амар баярлалаа. Тэгэл гарангуутал аав ээж тэтгэлээсэн чинь бөөн баяр болол. Тэг яг чи заяарч нэ гэж. Тэг хүн тэгэхээр бас айхгүй бас янз бүр ингээл заавал ингээл олдол үзээд байх хэрэгтэй. Боломж юу вэ? Тэр бүхэнд нь одоо өөрийгөө ингээл голлохгүй ингээл явуулж авах хэрэгтэй гэж тэнийгээс ойлгосон. Тэгээд зарим үед бас аз тохиолдол бас юмнаас авдаг шүү гэж хэлмээр. Монголд байгаа оюутан залуучуудыг гадны орнууд руу явж суралцаасай гэж бодож явдггүй. Эсвэл Монголда бас бүрэн дүрэн боловсролыг эзэмших их сайхан мундаг сургуулиуд байдаг. Одоо Монголдо сурч исэн дээрээ ээж аваан дээр гээд их орондоо амар тайван байжсэн дээрээ гэж зөвлөх үү? Чи юу гэж хэлэх үү? Би тэгээ нэр сайхнаас Томео гэд бас тийм юунд ментор болж одоо ажиллаж байгаа гэх юм уу. Тэгээ тэрнгүүр аюуг асуулт дийлэнх асуулт нь яг одоо 12-оор төгсөж байгаа одоо дүүнер маань болохоор маш их тийм зорилго одоо амбицтай болсон бэлээ. Бүгд ингээ гадаашаа яваад сурна. Тийм том өрөөдөлтэй яг дийлэнх ирдэг асуулт нь болохоор би одоо 12-оор төгснөө одоо ингээ германд суралцах төвсөлтэй байна. Тэгээ одоо би яах вэ гэж шууд яадаг. Гэтэл одоо энэ тийм системд нь болохоор 10 жил төгсөөд ирж байгаа бол заавал студент коллежд бэлтгэл тийм их сургуулийн бэлтгэл тийм сургууль сурдаг 1 жилийн хугацаанд яг хоо тэг үнэхээр одоо зорилготой герман хэлний сайн байх юм бол шууд коллежд сурах их сургуульд орж болно.
Гэхдээ зарим тохиолдолд одоо муугаар яриад одоо коллежд тэнцэж чадахгүй одоо унлаа гэж тохиолдолд буцаж Монгол руу явах шаардлага гардаг. Тийм учраас миний бодлоор 12-оо төгсөө заавал тэгж одоо яах шаардлагагүйгээр Монголынхаа их сургууль бас сураад үзэх хэрэгтэй гэж бодож байна. Хамгийн багадаа нийгэм 2 жил сурчаад тэгээд дараа нь Германд ирвэл коллежд одоо шууд ороод тэгээд их сургуульд орж болно. Хэрвээ коллежд орохгүйгээс бас шууд их сургууль материалыг өгөх тийм давуу талтай бас болдог. Тэр хүүхдүүд маань хэрвээ Германы их дэд сургуульд ороход заавал 2 жил сурсан байх хэрэгтэй тийм 1 жил бол хүрдэггүй, шаардлага хангадаггүй. Коллежд болно гэж чи сая хэлсэн. Их дэд сургуулиуд заавал доотлол нь 2 жил Монголд сурсан байх хэрэгтэй. Тэр хэвээр байгаа юу? Тийм тэр хэвээр байгаа. 2 жил сурсан бол коллеж сурах шаардлагагүй шууд материалыг их сургуульд өгж болно. 1 жил сурсан бол коллежд тухайн 1 жил сурсан чиглэлээ коллеж үргэлжлүүлэн сураад амжилттай сураад тэгээд их сургуульд орно. Өнөөдрийнхөө дугаарыг ингээд дуусгахыг болгож чамд залуу хүмүүстэй захих зүйл байна уу? Чамд одоо сүүлийн үг хэлэх боломжийг олгоё. Би өөрийн залуучууд болон дүгнэртэй хандаж хэлэхэд одоо бас тийм мөрөөдлөө бас хангалттай хэмжээнд том мөрөөдөлөө гэж хэлээ. Түүнтэхгүй бол бас хам жижигхэн мөрөөдөл одоо юу гэдэг би зүгээр гадагшаа яваад сурна эсвэл өдөр сургууль орчил болоодаа гэж ячаа дараагийн яг тэр зорилгондоо нэг л мэдгэд хүрчдэг. Тэгээд яг хүрчээд дараа нь яг яах вэ гэд бас тухайн хүн сэтгэл ханамжиндаа ингээд тулцдаг гэх юм уу. Тиймээс хангалттай хэмжээнд том мөрөөдөөд тэгээд тэрийгэ гол нэг шатлалаар ингээд биелүүлээд явбал тухайн том мөрөөдөлтөй одоо хинч хүрч харна гэдэг гэж бодож байна. Одоо жишээ нь одоо би хэлний курст байхад А1-т ороод байж дунд түвшин дээд түвшний хүмүүсийг хараад вау ямар гоё юм бэ гэж тэд нэр ингээд амар том мундаг санагддаг байсан. Тэгээд дараа нэг л мэдээд тэд түвшинд нь өөрөө очсон байсан. Тэгэл тэд түвшинд очиод очсон хойно одоо юу гэдэг оюутан хүмүүс аягүй гоё санагдал вау оюутан л болчихсон гэж бодоод тэгэл дахиад хэсэг хугацаанд дараа чинь нэг л мэдгээд одоо оюутан болчихно. Тэнгүүт нөгөө оюутан хүмүүс нэг сонир биш болоод явчихгоот одоо юу гэдэг дээд курсын одоо оюутнууд тэгээд бүгд төгсчихсэн ажлын карьер эхэлсэн хүмүүс мундаг санагдаж эхэлнэ. Зөвхөн сургуульд орно гэхгүйгээр бас сурж байх явцдаа карьерээ аль хэдийн төлөвлөөд одоо том дараагийн зорилгоо эртнээс төлөвлөөд яваарай л гэж боддог ус. Зарим нэг зүйлийг дутуу хариулсан байж магадгүй тэгээд бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл асуумаар байвал миний бас хувийн сошиал хайгуудаар асууж болно шүү бүх юм нээлт. За баярлалаа тулгаа бодтой зүйлүүдийг хэллээ гэж бодож байна. Би бас ч гэсэн одоо залуу хүмүүстэй Германд ирэх хүмүүстэй хэлгээд айл болох том мөрөөдөө тэгээд тэрийг шат хатаар хийж яваарай гэж загч тэр үгээр ингээд түнэний блогийн болон төгсөж байна. Баяртай. Тэгээд хэрэг таалагдсан бол манай блогийг дагаарай. Баяртай.